Би смарт банк үүсгэхийг мэдэхгүй яах вэ? Гэхдээ та смарт банк үүсгэхийг хэрэгэлт юм гэж үздэг. Яасан мэт хана уу? Хоёр оёт нь уу? Тэ. А та хоёр смарт банкны үүсгэхийн талаар мэдхүү? Ер нь мэдэхгүй. Сайн мэдэхгүй. Та бүхэн смарт банк үүсгэхийг хэрэгэлт үү? Үгүй. Хэрэгэлтгүй. Үгүй. Та смарт банк үүсгэхийг мэддэг үү? Мэднэ мэд. Хэрэг ашигладаг бай. Баг зэрэг ашигладаг. Та голомт банкны смарт банк үүсгэхийг хэрэгэлт үү? Хэрэгэлдэг. Аа зөв зөв. Хэр удаж байгаа? Одоо 2 жил болж байна. Сайн байна уу? Аа голомт банкны смарт банк үүсгэхийг та дуусна уу? Хэрэгэлт үү? Үгүй. Хэрэгжиж байгаагүй юм. Дүнгийн бидний ярилцсан хүмүүсийн их хэсэг нь смарт банк үйлчилгээг мэддэг боловч хараахан ашиглаж үзээг байна. Харин зарим нэг хэсэг нь бүр огт сонсоогүй. Тэгвэл смарт банк үйлчилгээ танд болон бидэнд ямар хэрэгтэй вэ? Тэгэхээр үзэгч та бүхэнд смарт банкны үйлчилгээний тухай бид үзүүлэхээр шийдлээ. Бид яг одоо Голомт банкны дарханлах салбар дээр ирээд байна. Тэгэхээр Голомт банкны хамт олон нийт харилцагч нартаа смарт банк үйлчилгээг нэвтрүүлээд удааг байгаа юм байна. Одоо бүгдээрээ тэгвэл энэхүү үйлчлэгийг чухам юу болох талаар хамтдаа сонирхцгаая. Альва банкны үйлчлэгээ үргэлж харилцагч үйлчлүүлэгчийн гэр ашигт нийцхэн төлөө байршуулжээ. Өнөөдөр 21-р зуунд банкны үйлчлэгээ нийгмийн хөгжлөд байгаа. Цахим хэлбэрт шилжээд удаагүй байна. Голомт банк цахим банкны үйлчлэгээ Монголд идэвхтэй түгээгчдийн нэг юм. Интернет банк, смарт банк, мобайл банк, мессеж банк, Easy Info зэрэг цахим технологи түшлэсэн олон үйлчлэгийг дүрдэж байна. Танд энэ өдрийн мэнд өгөргий. Голомт банкны смарт банк үйлчилгээ нь ямар үйлчилгээ вэ? Энэ нь яг хэн зориулсан? Ямар зорилготой үйлчилгээ вэ? Манай банк 2012 онд анхудаа нийт банкар үйлчлүүлж байгаа харилцагчдыг төлбөр тооцоог түргэн шуурхаа гүйцэтгэв те. Тэдэнд амар хэлбэр үйлчилгээ үзүүлэх зорилгоор смарт гэсэн ухаалаг аппликейшнийг зах зээлд нэвтрүүлээд одоо амжилттай хэрэгжээд явж байна. Хэрэглэгчид маань ерөнхийдөө те банкн дээр ирж бүх төрлийн үйлчлэгээ авах дансны үйлдвэрлэлээ шалгах гүйлгээ хийх юм уу те тэр төрлийн зүйлүүдийг банкн дээр шаардлагагүйгээр интернет толбогдсон гар утсаа ашиглаад энэ аппликейшнийг суулгаснаар тэр бүх үйлчлэгүүдийг авах боломжтой. Ямар ямар төрлийн гар утсанд ашиглах боломжтой вэ? Тэг бидний хэл заснаар нэг ухаалаг гар утс буюу те iPhone, BlackBerry, Android үйлчилгээний системтэй бүх утаснуудад сүүлийн үеийн утаснуудад ажиллах боломжтой. Та хүссэн газраас хүссэн цагта өөрийн мөнгөн хөрөнгөө удирдахыг хүсэж байвал 21-р зууны иргэн танд цахим банкны үйлчилгээл тохирно гэж хэлэх байна. Та мессеж бичиж, имэйл шалгаж, цахим хуудсанд нэвтрж үтсэнд бол цахим банкны үйлчилгээг ашиглах бүхий л мэдлэг танд байна гэсэн үг. Голомт банкны харилцагч болгон смарт банк үйлчилгээг хэрэглэхийн тулд яг юунаас эхлэх хэрэгтэй вэ? Иргэний үнэлгээтэйгээ банкн дээр ирж интернет банкнд бүртгүүлснээр энэхүү үйлчлэгэнд нэвтрэх боломжтой болноо. Бид бүхэн гар утсан дээр янз бүрийн аппликейшн, тооцоолуур, тий, тоглуулагч зэрэг татдаг тэрнтэйгээ адилхан. А жишээ болгоо Samsung төрлийн утсан дээр бол Play Store гэсэн зэс рүүгээ ороод хайх гэсэн зэсн дээр Голомт банк гэж бичээд хайхад бол энэ дээр бол ингээд Голомт банк гэсэн нэртэй аппликейшн юм байна харагданаа. Энийгээ сонгоод харагдахад бол энэ дээр бол инсталл гэсэн бичгтэй гарч ирнэ. Энэ доорх зэснүүдийг бол ашиглах боломжтой байгаа. Тухайн салбарын байршлыг харах те. Голомт банкнаас зарлж байгаа одоо энэ ханшийн мэдээллийг харах, мөн тусламж хэсгээр банкны лавлах төвдөө холбогдох те. Ян зүрийн зээл болон хадгаламжийнхаа тооцоолуудыг хийж үзэх те. Энэ бүхнийг бол ашиглах боломжтой байгаа. За мэдээж бол хүн дансныхаа үлдэгдлийг харах хэрэгцээ шаардлага гардаг те. Тэр тохиолдолд данс гэсэн зэсээр ороод эндээс бол өөрийн дансны үлдэгдлүүд маань харагдчихээн. Сар болгон те интернет, ус цахилгаан, дулаан зэрэг төлбөрөө төлдөг те. Тэрийг хялбарчлах үүднээс энэ төлбөр төлөх гэсэн зэсийг суулгаж өгсөн байгаа. За жишээлбэл MobiCom-ийн төлбөрөө бид нэр сар болгон шилжүүлдэг те. MobiCom-ийн төлбөрийг шилжүүлэхэд төлбөр хүлээ авч байгаа байгууллага сонгоод өгчлөө. За мөн өөрийнхөө утасны дугаар те энэ мэдээллийг оруулж өгснөөрөө энэ төлбөр төлдөг байгууллага энэ смарт банкнда бүртгэж өгч байгаа маа. За энэ мэтчлэн интернет банкнд бүртгэгдсэн байгаа энэ байгууллагууд руу сар болгон төлбөр төлдөг бол түргэн шуурхаа өөрчлөн гүйлгээ хийхэд хялбар байна гэсэн үг. Бид яг одоо олон улсын худалдааны зүйл дээр ярьж байна. Энд бид яг ямар зорилгоор ирлээ? Энд манай нэг интернет банкны харилцагчтай үйлчлүүлэг үндэ хэдүүлээ смарт банкаа танилцуулаад тэр хүнд смарт банкийг олгож
гэрлээнд нэвтрүүлээ. За урчлах огцгоё. За. Баланс мессеж бай. А танд смарт банкыг танилцуулж танд ашиглах зорилгоор ингээд хүрэлцэн ирсэн юм аа. Энэхүү үйлчлэгийг ашиглахын тулд яг юунаас эхлэх вэ? За тэгээ бүгд төр хэрэглэгч утсанд аппликейшнаас суулгаж өгье. За энэ хч маань бол iPhone утас ашигладаг юм байна. Утас маань те 3G буюу интернэтэд холбогдсон байх хэвээр. Одоо эндээс App Store буюу application татдаг хэсгээсээ голомтонк гэж хайгаад аа гарч ирсэн аппликейшнийг install гэдэг аппликейшнаас суулгасан. Би одоо өдөр болгоо орлогоо танаад өгдөө шүү. Танаа банкнаас бол орж ирээд аваа явуулчихдаг. Тэгээд дансанд орсон мөнгөө одоо гараага татахын тулд яаж ч яшин шилжүүлдэг. За энэ хүү аппликейшн маань болохоор бас тэр бүх төрлийн гүйлгээхэд зориулагдсан байгаа. Энэ гүйлгээ зэсэн дээр ороод харах юм бол тэг голомт тонкны данс руу шилжүүлэх болон өөр банк руу шилжүүлэх боломжтой байгаа. За баяр ёслол болно. Амралтын үеэр интернет тонкол байнга ажиллах уу? Гүйлгээгээ бол банк дээр очиж нэм очир дараалал юм уу? Цаг алдахгүйгээр 7 өдрийн 24 цагийн турштэй хизээч энэ гүйлгээ хийх боломжтой болох нэ. А тэгэд одоо би одоо жишээ голомт тонкныхаа харилцагч руу мөнгө банк шилжүүлдэг энтрэл энэ дээрээ санж энтэр хэлбэрчилж болох уу? Та ямар нэг данс руу банк гүйлгээ хийдэг бол тэ тэр дансаа дансны дэвтэрт хадгалах гээд дансны дэвтэр гэсэн зүйлийг ашиглаад голомтын данс хооронд тэ гүйлгээ хийдэг бол та харилцагчаа энэ дээр нэмж өгч болно. За одоо жишээлбэл та туяа гэдэг хүнд үү тэ банк мөнгө шилжүүлдэг байлаа гэж бодоход энэ хүнийг ингээд хадгалж болно. За мөн та янз бүрийн хитэн дүүргийн зээл авах уу, сард хэдийг төлөх үү те тэр бүхнийг бол та эндээс харах боломжтой байгаа. За банк орондын гүйлгээний хувьд бол та 999,000-аас 1,000-аас доош түнтэй гүйлгээг бол смарт банк ашиглаад хийсэн тохиолдолд бол тэр даруйда за хүлээ авах чагаа дансанд орно. За энэ хэрэглэгчийн даснаас саяын гүйлгээ хийсэн гүйлгээ манай Easy Infox үйлчилгээгээр мэдээлэл ирж байна. Та ингээд смарт банкны шинэ хэрэглэгч боллоо. Таны сэтгэл ямар байна? Одоо нэг аян замдаач явжсэн завч хөлөөтэй цагаараа гүйлгээ хийх боломжийн энэгээр их давуу талтай байна гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа гэж амжилт хүсье. За. Орсон. А, заасан юм. Хичнээн салбар байгаа вэ? Хичнээн нэгж байна. Голомт тонгийн тархан салбар маань Тархуул аймагт 2000 онд үүсгэн байгуулагдсан. Үүнээс хойш 15 дахь жилдээ ажиллах амжилттай сайхан явуулж байна. Тархан салбар нь 2 тооцооны төв, 1 салбартай. За, 1 тооцооны төв маань олон улсын судалгааны төвдөр үйл ажиллагаа явуулдаг. За, нөгөө тооцооны төв маань Ихэрмого гэдгийн туучнаар нэрлэгдсэн. Тэнд одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгвэл шинэ бүтээгдэхүүн үйлчилгээний талаар та танилцуулж өгнө үү? Голомт тонкны энэ жил бас ажилчлалтаа шинээр бүтээгдэхүүн гаргаж байна. Эхнийх нь бол уян хадгаламж гэсэн хадгаламж гаргасан. Энэ маань одоо ямар давуу талтай ихээр харилцагчд маань одоо мөнгө хадгалуулчаад одоо гинтийн хэрэгцээ гараад тухайн хадгаламжнаас мөнгө авч бол өөрийнхөө хэрэгцээтэй шаардлагад мөнгөөр аваад тэгээ үлдсэн дүн нь болохоор өмнөх үгээрээ хүүг нь бодогдоод явж байгаа. Ийм давуу талтай байна. За мөн холбоо тухайн харилцаа зориулаад бизнес эрхлэгчтэй хүмүүстэй зориулаад 2 жилийн хугацаатай 30 сая төгрөг хүртэл жилийн 10% хүртэл ажлын байр нэмэгдүүлэх төслийн зээлийг одоо энэ жил шуурга олгож байна. Дархан уулын аймгийн маань бизнес эрхлэгчид маань бол энэ зээлийг хамгаалж байна. Тэгэхээр смарт банкны үйлчлэгээ үзэгч танд болон бидэнд ямар хэрэгтэй болох нь сая нотогдлоо. Тийм үү? Тэглгүй яах вэ? Харин хүн болгон ухаалаг утастай болох л үлдлээ тий. Тэглгүй яах вэ? Тэгэхээр ухаалаг утасны талаар бид дараа жич ярилцах болно.